50 сая уу? 120 сая уу? Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний дотор. Та ердөө 550 994 төлөөд 3 төрлийн дөрөвдий 642 литрээр оролцсон. Бургаас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа аваг баасан гараг бүр 17 цаг 50 минутаас Синий телевизээр явагдана. Та өөртөө байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил. Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. Синий телевизийн үндэсний лотерейн нэвтрүүлэг үндэсний лотерейгоо шууд эхлэхэд бэлэн болсон. Техникийн бага зэргийн шалтгаанаас болоод тэгээд бид нэр жоохон оройтож эхэллээ. Одоо цагт болж байна. Амда 37 7 минутаар хоцлоо. Ёстой гүнээ хөлцөл өчье. Олон зүйл ярихгүйгээр шууд машинаа ажилуулж эхлэе. За одоо ерөөсөө он гарахаас өмнө өнөөдрийг оруулаад өнөөдрийг ингээд явсан гэдээ тооцчих тий. Тэгээд дараагийн 1-т 2-т хэд яваад 1-т 3-т яваад тэгээд манай нэвтрүүлэг чинь оны дараа л уулзах юм байна шүү дээ. За хамгийн ихнийх нь 2 байна. Хамгийн ихнийх нь 2. За тэгээс 9 хүртэлх цифрүүдээс бүрдсэн байгаа. За цифр тус бүрээс 4 тоо байгаа. За дараагийнх нь за 4-ийн 3 дугаар зэргийн хонжигрын тоо хэрвээ та 26 гэж бүгэлсэн бол за тоогоор нь цифрүүдээр нь хэлэх юм бол 2 6 2 6 гэж та бүгэлсэн бол та өөрийнхөө бооцоог 500 дахин өсгөн авсан байх нь. За ингээд 4-ийн 3 дугаар зэргийн хонжигрын тоог сайн хараад аваарай. 26. За харин одоо 4-ийн 2 дугаар зэргийн хонжигрыг бид хамтдаа тодруулахаар машиныг ажилууллаа. За 26. Өмнө нь иймэрхүү тоо том баг гарч исэн. За эхнийх нь буюу 4-ийн 2 дугаар зэргийн хонжуурын хамгийн эхний тоо 4-өөр эхэлсэн байх нь байна. 4. За дараагийнх нь 3. 4. За түүний дараагийнх буюу 3 дахь тоо 4. За одоо энд орцсон байгаа тоо бол 4 байна да. 4. За өнөөдөр чих сонин тоонод гарч ирж явах ч вэ. За сонин ч байх уу да. Ер нь бол сонингийн би зүгээр надад яга сонин санагдаад байна гэхэр зэрэг энэ дотор байгаа нийт 40 бөмбөлгийн дотор 4 ширхэг 4-ийн тоо байгаа. Тэгээ энэ 4 ширхэг 4-ийн тооноос 3 энд гараад ирсэн болохоор л би одоо сонин байна ингээд л цохолцоод л байна. За 4-ийн 2 дугаар зэргийн хонжуураас гарч ирсэн тоонууд 4 3 4 4 44. За ингэж бүгэлсэн хүн ч одоо хэр олон байх юм бол тоо. Хэрвээ та ингэж яг бүгэлдсэн байх юм бол та өөрийнхөө боцоод 1000 дахин өсгөж авч байгаа. За одоо 4-ийн 1-р зэргийн хонжуур. За бас нь ямар тоо гарч ирэх нь вэ? Хардчихъя. 4-ийн 3 дугаар зэргийн хонжууроос 26 гэж гарч ирсэн. За 4-р зэргийн 4-ийн 2 дугаар зэргийн хонжууроос 44 гэж гарч ирсэн. За энд бол 7-гийн тоотой бөмбөлөг өнгөрч явах шиг байна. За 7. Буруу хараагүй байна. 7 байна. Буруу хараагүй 7. Тэрний дараагийнх
Бас 7. Тэгээд дахиад 7. Гараад ирэх юм шүү дээ. 77. Ди 3. 8. 3 юм шиг байна. 3. 77. 7. За хамгийн сүүлийнх нь тоо. 4. 7. 3. За ингээд дөрөвдгийг нэгдүгээр зэргийн хонжуураас гарч ирсэн 4 тоог дараалалаар бөмбөлөгний тоог дараалалаар нь танилцуулъя. Эхнийх нь 7, хоёр дахь нь 7, гурав дахь нь 3, дөрөв дэх нь 4. 7, 3, 4. 77, 34. За ингээд дөрөвдийн энэ хүрээд өндөрлж чинь. Дөрөвдийн тоогсон бүх хүмүүст бүгдэнд их баярлалаа. Яг жоохон хурдан яриад байгаа гэхээр зөв нэвтрүүлэг жоохон оройтож эхэлсэн болохоор жоохон хурдан яриад байгаа шүү. За ингээд 6D-г бүгдөө хамтдаа ажиллуулъя. Хамгийн өндөр шагналд нь 50 сая төгрөг. Хамгийн бага шагналд нь хэрвээ та эхний 2 эсвэл сүүлийн 2 бөмбөлгийг гарч ирэх дарааллыг нь зөв таах юм бол 1500 төгрөг олж байна. За ингээ хамгийн ихнийх нь 8. Хамгийн ихнийх нь 8. 150 мянган төгрөг олж боломж байгаа. 150 мянган төгрөгийг яаж олж болох вэ гэхээр эхний 4 эсвэл сүүлийн 4 тооны дарааллыг нь яг зөв таах юм бол та 150 мянган төгрөг олж байна. За 9 гарч ирсэн байна. 8 9 4. Nice. 8 9 4. За одоо яг энэ гараад ирсэн байгаа 8 9 4 гэсэн энэхүү 3 тоог дарааллыг нь та яг зөв таасан бол та 15 мянган төгрөг хожих болцлаа гэсэн байгаа. За 4. Дөрөвдөх нь болохоор тэг. 8 9 4 тэг. 8 9 4 тэг. За энэ 4 тоог дарааллыг нь яг зөв таацсан байгаа бол 150 мянган төгрөгийн болцол хангасан байгаа. За 5 дахь бөмбөг 5 дахь нь 2 байна. За хэрвээ энэ 2-ыг оролцуулаад та 8 9 4 тэг 2 гээд эхний 5 бөмбөлөгний дарааллыг нь аль эсвэл сүүлийн 5 бөмбөлөгний дарааллыг нь зөв таасан бол сая 500 мянган төгрөг олчих юм аа. За ингээ хамгийн сүүлийн бөмбөлөг 9. За 6D-гийн тоглогчид анхаарлаа хандуулж байгаарай. Манай камерамены дуранд бас сайн харагдах байх. За гэхдээ би танд гарч ирсэн бөмбөлөгнүүдийн тоонуудыг яг дарааллын дагуу яруудад сайхан чангаар хэлээд өгье. 8 9 4 тэг 2 9. За эдгээр 6 тоо дарааллынхаа дагуу гарч ирсэн байна. Тэгэхээр энэ 6 тоог зөв таасан бол тэгэл 50 сая төгрөгтэй боллоо шүү дээ. Шинэ оны босгон дээр хэдхэн хоногийн өмнө. За харин одоо 120 сая төгрөгийн төлөө тоглож байгаа бүх хүмүүс анхаарлаа хандуулаарай. 42 бөмбөлөг 42-уулаа бэлэн 7 бөмбөлөг нь гарч ирнэ. Эхний гарч ирэх 6 бөмбөлөгний дарааллыг харгалзахгүйгээр зөв таасан хүн 120 сая төгрөг л очих юм байна. За хамгийн сүүлийн бөмбөлөг бол бонус бөмбөлөг. За 120 сая төгрөгнөөс гадна тэрний яг дараагийн өндөр шагналд бол 12 сая төгрөг хожих боломжтой юм байна. За хамгийн ихнийх нь 7. За 12 сая төгрөгийг яаж очих юм бэ гэж хүмүүс гудамд явж байхад их асуух юм аа. Их асуух. Яа одоо тэгээд гудамд тайлбарлаад ингээд заримд нь өхий. Тэгвэл тэр асууж исэн хүмүүс сайн бас харж байгаарай. За 7 3. За энд гарч ирэх 7 бөмбөлөгний эхний 6 бөмбөлгийн 5 бөмбөлгийг нь та дараалал харгалзахгүйгээр зөв таагаад за 7 дахь бөмбөлөг буюу бонус бөмбөлөгтэй нийлүүлээд ингээд 6 тоог таачих юм бол 12 сая төгрөг байхгүй юу? Ойлгосон уу? Ойлгосон биз? За 7 3 2 22. 7 3 2 22. 38. Ер нь бол гэж байгаа нөгөө нэг үгээ дандаа хэлнэ шүү дээ. 30-тай тоо энд бол 2-оос доошгүй гардаг шүү.
2-оос доошгүй. 7 3 2 22 38 32. За тэр 32. За хамгийн сүүлийнх буюу өнөөдрийн бонус өмлөг. Бонус өмлөг. 31. За. Энэ нөгөө бөмбөлөгний чимээнд нөгөө миний баян хэлээд байдаг үг хэлэхэр зэрэг сайн сонсогдохгүй байгаа хаа. Би дандаа хэлдэг. 30 гэдэг тоонтой бөмбөлөгнүүд 2-оос доошгүй гардаг шүү. Гэхдээ ингээд заримдаа гарахгүй болохоор бас хэлээд байгаа. Болохгүй хүний үгэнд битгий оржээ гэж. За, ингээд 7 бөмбөлөг амжилттай гараад ирсэн. Эхний 6 бөмбөлөг, энэ 6 бөмбөлөгийг алдалгүй зөв таасан. Гэхдээ дараа нь ерөөсөө харгалцахгүйгээр зөв таасан тэр хүн 120 сая төгрөг эзэн болох юм шиг. За 7 30 2 22 38 32 31. Өнөөдрийн бонус өмлөг бол 31 байлаа. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан танд их баярлалаа. Нэвтрүүлгээ жоохон хоцорж эхэлсэндээ дахиад уучлал хүсье. Тэгээд дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа баяртай. 5 дахь өдөр уулзтлаа. Баяртай. 50 сая юу? 120 сая юу? Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Mongolia үндэсний дотроо. Та ердөө 550 994 төлөөд 3 төрлийн дөрвөлдий Зугади 642 литрээр оролцсон 3-аас 6 төрлийн конжурын эзэн болох боломжтой. Тохирол даваа аваг баасан гараг бүр 17 цаг 50 минутаас Синийг телевизээр явагдана. Та өөртөө байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил.